За тэгэхээр төрийн оролцоог багасгах, төсвийн сахилга баддыг сайжруулах, төсвийн ил тод байдлыг нэмэгдүүлэх, ер нь иргэд төдийгүй улсын хурлын гишүүдийг бас энэ төсвийн хадлаарх мэдлэг мэдээлэлээр хангах юм зайлшгүй шаардлага бас энэ өдржингийн хилцүүлгийн дараа харагдаж байна гэж бодож байна. Тэгээд сангийн сайд жавхлан өөрөө бас дэмжиж байгаа юм байна. Төсвийн хөрөнгө оруулалтын тухай хуулийг бас тусад нь гаргаж боловсруулах. Тийм дотроо яг нөгөө тендертэй холбоотой альва одоо барилга байгууламжийг захиалах, гүйцэтгэх асуудлыг тусад нь хариуцах хөрөнгө оруулалтын тусгай агентлаг юм уу? Корпорац тэр хуулиар зохицуулах ёстой гэсэн энэ төсвийн доктортой эдлийн зөвлөлийн гаргасан саналыг бол дэмжиж байгаагаас үүгээр дамжуулж хэлмээр байна. Яагдгийл гол асуудал дандаа хөрөнгө оруулалтын төслүүд түүний ирэмб мөн одоо координацийн асуудалтай маш их холбогдож гарлаа гэж харж байна. За түрүүнд бас гол асуулт асуусан төрийн албан хаагчийн буруутай үйл ажиллагааны үр дүнгээс үүссэн нөхөн төлбөрийн хэмжээ 4 дахин өсөөд 17.2 их найд юу тэрбум төгрөг байна гэсэн чинь бүр эсрэгээрээ 34 тэрбум төгрөгөөр цэцүүлэгдсэнийг Алтан гэрэл сайд хэлж байна. Тэгээ энэ мэдчлэн эргэж харах төсвийн алдагдлыг бууруулах боломж байна шүү. Энэ дээр бас харьяа холбогдох сайд нар болов. Тэгээ бусад хүмүүс анхаарч ажиллах байхаа гэж бодож байна. Бүрмдэрж дараа төрөө асуултын хариулт өгөөгүй учраас ингээ байн байн бүдрээд ин шүү. За баярлалаа.